Таны өдөр нэвлэрэх боломжтой гэж бодож байна. Биш ээ, юун дээр хэвлэрнэ гэсэн үг. Одоо Монгол Ардын нам хоёр хуваагдчихсан нөхцөл байдал юм. Хоёр хуваагдаагүй. Монгол Ардын нам бүгд харж штеп. Намд үзэл бодлын үнд зүйлийн бодлогын өөрчлөлт гараагүй. Нам нэгдмэл байгаа. Намын анхан шатны байгууллагууд, намын гишүүд нэгдмэл байгаа. Энэ бол өөр асуудал. Тийм биз? Энийг намын асуудал руу оруулах хэрэггүй. Удирдлагын байр суурийн одоо зөрөө гарч ирж штэ. Ялангуяа тухайн асуудал буюу үндсэндээ асуудлыг бол энэ гэмт хэрэгтэй тэмцэх засгийн газрын үндсэн үүрэгтэй холбоотойгоор асуудал үүсэж байгаа. Тэр талаас нь ярих хэрэгтэй. Энэ дээр бол хууль зүйн сайд байр сууриа хатуу хэлсэн. Гэмт хэргийг бол эвлэрэхгүй, гэмт хэрэг дээр наймаалцахгүй, гэмт хэрэгт улс төрийн нам оролцохгүй, зөвхөн шүүх шийднэ гэж. Тэр зарчмын дагуу явах хэрэгтэй. Энэ бол бид нар эрх зүйд тэртэй улс шүү дээ. Бүх юм хуулийн өмнө хүн бүр тэгших байна. Тэр зарчмын дагуу л явах хэрэгтэй. Таныг одоо улсын хурлын гишүүн сайн зөргийг занал хийлсэн гэдэг бас дуу бичлэгийн цахим орчинд гарсан. Харин тэгээд та тэр сонссон уу? Тэнд ямар нэгэн занал хэлсэн муу юм байхгүй шүү дээ. Эр хүний ёсоор өөр газар уулзъя гэдэг нь Яг ба эр хүний ёсоор уулзахаар яадаг муу зүйл биш. Эр улсууд хэр гадаа салхин гарч болно. Ганц чилийн дундаа тавиа сууж болно. Ер нь юм хатуу одоо ялангуяа үндсэн хууль дээр хатуу байр суурь, эсрэг тесрэг байр суурь байгаа байхгүй бид хоёрын хувьд. Тэгээ тэрийг бол энгийн төвшин дээрээ ойлгохгүй юм байлаа. За яг ажлынхаа дараа бүх юмны дууссаны дараа улс төржилтгүйгээр нэг эр хүний ёсоор уулзаад юм ярья. Тэр хүнийх нь хувьд бол Эр хүний хувьд яриа. Одоо тэрнээс бол нэг маргалдаад миний зөв чиний зөв гэдэг юм хэрэггүй. Энийг үндсэн хуулийн шийдвэрийг их хурлын гишүүн шүүхгүй, юм бугаач шүүхгүй. Үндсэн хуулийн зэц их судлаан хуралдаан зарлаад асуудал шийдэгдсэн. Энийг өг дүгүү ёслон биелүүлэх, даган сахих нь бидний үүрэг. Яг л их хурлын гишүүд үндсэн хуулийг хамгаална гэж тангаар өргөдөх байхгүй юу? Тэгэхээр үзэл бодол зөрчсөн За, одоо одоо бол- залуу гишүүдийг дарамталдаг ийм асуудал байдаг юм уу? Дарамтлан гэж үгс үг. Бид нар ч үг хэлэх ёстой. Бидэнд яагаад гэвэл энэ ой санамж байна. Түүхэн ой санамж. Энэ парламентын түүх байна шүү дээ. Улс төрийн туршлага байна. Ялангуяа залуу улсууд анх удаа парламент сонгогдож байгаа улс, сонгогдсон улсууд бүр жагсаалтаар орж ирсэн улсууд бол энэ парламентын мөн чанар, өнгөрсөн түүх, өнгөрсөн Монгол улс төрийн амьдрал энэ зүйлээс бид нар асууж зөвлөжээвэл их сайн юм байгаа юм. Таны ахын хувьд үг хэлсэн гэж ойлгох. Одоо би тэг би бол тэгж бодож байгаа. Тэгээд тэр хүн яаж бодох нь тэр хүний асуудал шүү дээ.